эдрийн зодоо нэг гэж нэг иймэрхүү юм байдгийг. Эдгэр чинь хүн хараад өнгөрчдөг хүмүүс аахгүй тийм аамир лагдаач биш. Хүн харах тусам хүн их байх тусам үзэгч их байх тусам нөгөө хүмүүст өөрийгөө юм лаг гэж харуулах гал хичээдэг байхгүй. Хүмүүс тоглогч тоглогч байхгүй бол тэгэл камьон зайг жанал сүлэн мэдэ. Тэнд одоо бас л алаан болоод байна. Дөнгөж оройхон би нэг махан алаан дун алаан үзэж үзэж байгаа гэсэн шүү дээ. Бид нэр ийм амир сүртэй уралдах хүмүүс ахгүй. Боронхтой юм шиг мэдрэл муутай юм шиг уралдах хүмүүс ахгүй. Гэхдээ энэ ч юу байдаг ахгүй. Одоо тэр доор тэр нэг юм утга юм уу сүг юм уу нэг юм сэлэмч юм уу нилээ урт юм далаачсан далаагаал тэр нэг хүн салхах гал зууралтаад байна. Тэр нэг утга мутгар хуул юм барьцсан шиг юм да. Тэгээд яаж штэ бид нар чинь ингэж сүр бадрагаж үзэгч нь олон байх тусам ингэж сүр батрагддаг байхгүй юу? Нөө ойр орчныхоо хүмүүст амар сүр дүүлэнтэй бараатай нэг тийм клип маягийн үзүүлчдэг байхгүй юу? Энэ уур уцаар нэг иймэрхүү юмараа дэлгэмдүүлээд оройн доор нэг юм гур бууц буудлаа минь амар шүү. Би эхний хоёрыг буу гэж бодог байхгүй. Тэгээд яг буу мөнөө үшүүгээд ингээд тийш цонхоор харсан чийрнэ. Яг тийш буудч таарав. Гэтэл нүлээ хол байсан л тай. Гар буугаар бууц. Эдгэр хамгийн аюултай нь шүү дээ. Үзэгч нь олон байх тусам эдгэр ингэж худлаа төвчгөх нь их байдаг байхгүй. А үзэгч мүзэгч байхгүй бол эдгэр чинь гөлөх бол шүү дээ. Юу ингэж төвчгөх мөвчгөх ямар ч юм байхгүй. Зүгээр тэр үгэнд тэгэл гөлөгдөөд алга бол сургаггүй алга бол дээ. Үзэгч нь олон байх тусам эдгэр ингээд хутлаас авсагнаа. Тэгээд хүмүүс ингээд дундуур нь ороод ингээд салах гэж ингэж оролдох тусам бүр ингэж амар юу байгаад дээ. Төвчгнүүд юм тэр төрөүний хотго шиг юм хотго юм уу сүх юм уу сүх байж магадгүй их урт юм харагдчихсан. Тэгсэн одоо тэр юм нь алга байна. Тэргээ далаагаад гисэн байхгүй. Ийм л клип чи хүмүүстэй энэ худлаа ингээл клиптэй л хүмүүс олон цоглох тусам өөрийг нэг амир гэж харуулах гад ингээд хэдэг байхгүй. А зүгээр хад зоороороо энд энд бол гүлгийн гүлэг тийм их юмс. Гэхдээ эдгэр чинь цагаан сэрмэр одоо энэ миний байгаа хороолол чинь нөө шингэн гэдэг хороолол нөхгүй. Шингэнгээ ядчих таймер хой нэр өгчихсөн. Дандаа нөгөө нэг дөрөвчд байдаг цагаанууд сэрүүд. Тэгээд эдгэр чинь түүхгүүд их дургу болохоор тэгээд амар зэрлэгшсэн тийм зэрлэг түркүүд дээрлэхгүйгээд амар зэрлэгшсэн байдаг байхгүй. Савл хийвэл хутгална гээл. Орой хүртэл тэр нэг ажил дээр таарсан нэг өвч тэгжсэн шүү дээ. Нэг залуу энэ цагаануудтай муудалцаж чинь хинт ч зодуулахаргүй бүдүүн биэрхүү том залуу байсан чинь тэгээ юу байцсан. Явж яхад нөө сэр хүүхдүүд ардаас нь бүкс рүү хутга зооцоо одоо бүкс чиж одоо угаар нуруу муруу руу юм уу бүкс рүү ч юм уу. Тэгээ утга зоочод нэг гудамд ингээд цусаа гойжуулаад хүмүүсээс тусламж гуйсан чинь хүмүүс ойртохгүй хэсэгсэн. Тэгсэн тэр их чарчаад очоод Монгол хүн байна гэд очоод хараад тэр хүн нь түркээр ярь чаддгүй хүн байсан гинэ. Тэгээ тэр их очоод нөө тэр авийг хүмүүст хилээд энэ хүн ингээд хотглуулсан байна.
төрийн тосломж дуудаж өгөхгээд тэгжээж нэг хүмүүсээс нэг тосломж интра төрийн тосломж ирсэн гэсэн. Тэгээг бол өө хараа нөгөөдөг чинь дуусаагүй л байна. Тэн дээр бужигнуулаа л яваад. Эндрээр нэгдэг муу яртаа муу бодроод охгүй. Олон хүн байх тусам ингээл улам нөвчгнөл удлаа ойрлаа. Клифтэй л сүр бадрагаал. Ингээд зэтгэр бодроод охгүй. Тэр тэгээ тоохгүй хайчвал яач ч. Тэгээд тэр нэг залуу тэгээ хутгалцсан гэсэн. Тэгээ нөгөөх нь удмын цусаагоожлаа твэвчих хүмүүс өрөөс ойртохгүй яж хат тэр ихч төрүн тосломж дуудаж ярьж ирж ирж нөгөө төрүн тосломжийн шахахыг ойж ирж гисэн гэл тэгдгийг нь тэг. Энэ шингэний энэ хороололд ийм хэрүүл цодон буудалцсан зөндөө гардаг байхгүй. Тэгэхээр чи би бас энэ хороолыг одоо тэр өндөр баашгуудын тэр авцаа байсан бохоггүй. Тэгсэн энэ жил яг эсрэг талтанд гараад ирцэн. Гэхдээ бас ялгаа байхгүй. Нөтлөн чи яг л идрийн бараг л дунд байсан бохоггүй. Юурээсөө залгаа. Баашгууд нь ингээд залгаа. Бүр энэ бөөснүүд чинь цонх мохон дээр ирж 50% нэхэд цонх мох зохоод өстө хаалгаруу чулуу муу шийдээд алдаг байсан шүү дээ. Бид нар чинь нөө 50% өгөхгүй байд 50 харамсан чинь. Тэгэл гараал алын шүүгэл нэг ойрлохоор талталтын тараад алуулч. Тэгэл байж байгаа хаалга руу чулуу шитэл. Зөв шүү. Одоо тэгсэн энэ жил яг залгаа эсрэг талд нь. Одоо энэ доотли энэ годон бохгүй. Тэгэл юу өсө ингээл би. Яа, болох юм.